Сайн байцгаана уу? Энэ хувь бичлээр би танд хэрхэн интерактив хэрэгслээс тест засварлагч руу дасгал экспорт хийхийг харууллах болно. Инснээр та марш фортын хугацаанд интерактив дасгал эсвэл дасгал ажил үүсгэх боломжтой юм. Хэрэгслийн хэсгийг нээх ин тулд алхны дүрсэн дээр дарна уу. Дараа нь хэрэгслүүдийн харагдах байдлыг доошоч ихссэн байдлаар өөрчлөлөө. Ингэж харагдулснаар та хэрэгслийн тайлбарт ор байрлах жижиг иконоудаар тухайн хэрэгслийг ашиглаж болох боломжуудыг харах юм. Эхний хэрэгсэл бол хөгжмийн зэмсгүүд ба. Энэхүү хэрэгсэл нь өөрийнх нь мэдээллийн сан гоовтоо агуулдаг. Хэрэгслийг нээсний дараа таны харьж байгаачлан зүүн гар талд нь хөгжмийн зэмсгүүдийн жагсаалт, харин баруун гар талд нь тухайн хөгжмийн зэмсгтэй холбоотой зураг анхулаг гарч ирэх болно. Эдгээр хэрэгслүүд нь басхал үүсгэж Бас шалгаж чадддаг ба эдгээр тасгалуудыг тасгал засварлагч руу экспортлох боломжтой. Энэ тохиолдолд би хөгжмийн зэмсгээс гарах дуу аявыг тасгал руугаа оруулахыг хүсэж байгаа учраас энэхүү тасгалыг үсэглээ. Зурагт үзүүлсэн хөгжмийн зэмсэг ямар дуу гаргадаг вэ? Та дуу аявыг сонсох боломжтой бөгөөд хэрвээ танд тасгал таалагдвал тухайн зэмсэгийн дуу аявыг агуулсан аудио файлын хамт тасгалыг тест засварлагч руу экпортох боломжтой. Та эдгээр дуу аявыг Тест засварлагч дээр ч мөн сонсох боломжтой бөгөөд энэ дунд ганцхан зөв хариулт байгаа. Миний танд танилцуулах дараагийн хэрэгсэл бол захиалгааны самбар. Та захиалгааны самбар хэрэгслийг ашиглан виртуал захиалгаан хэлхийг үүсгэх боломжтой. Хэрвээ танд үүн шиг захиалгаан хэлхээ байгавал дасгал засварлагч руу экспортлох товч идэвхжих бөгөөд энэ хүү хэрэгслээс дасгал гаргаан авах нь мөн адил маш амархан юм. Дасгал засварлагч нь дасгал үүсгдэг бөгөөд энэудаа хэлхээний утхгийн талаар асууж Таны даалгавар бол хүчлэлийн тоолуурын утгыг тодорхойлох. Дасгал ажил дээр өгөгдсөн мэдээллийг та бодлого бодох таа ашиглах боломжтой. Бидэнд өөр нэг маш хэрэгтэй хэрэгсэл байдаг. Энэхүү хөргөлтийн нэрийг цаг хугацааны машин гэдэг бөгөөд ашиглахад тун сонирхолтой. Жишээлбэл LED соник хайзга. Энэ икон дээр дарж түүнийг анхаарлын төвд байрлууллаараа. Та түүний үеийн хэн байсан, ямар өндөртөн байсан, хэр удаан амьдэрсэн гэдгийг Ямар ажил ихэлдэг байсан гэх мэт мэдээллийг харах боломжтой. Та эндээс мөн дасгалын хуудсын иконыг олж болох бөгөөд үүнийг ашиглан төрөл бүрийн интерактив дасгал үүсгэх боломжтой. Дасгалын хоёр төрлийн дөр байрлалт өрс бол дасгал засуулагч руу экспортлох юм. Хэрвээ та эдгээр дасгалын төрлүүдийн аль нэгийг сонгол, үүнийгээ дасгал засуулагч руу экспортлох боломжтой. Хэрэгсэл цэсийг доош нь үүлэх тусам та дасгал гаргаж болох өөр олон хэрэгслүүдийг олох болно шийдэл нэгжүүд хэрэгслээс ч муу айдл тасгал гаргаж авах боломжтой. Энэхүү хэрэгсэл нь дасгалыг өөрөө зохиож чаддаг учраас өмнөх хэрэгслүүдээс баг зэрэг өөр. Хэрвээ танд аль нэг дасгалын таалагдвал та экспортвчийг дарж дасгалыг дасгал засварлагч руу оруулах боломжтой. Зургийн сан хэрэгслээр дарж яаж ажилтгийг нь харцгаая. Энэхүү хэрэгслийг нэхэд хоосон байх бүгд дээр нь агуулгоуд нэмэхэд бэлэн байх болно. Хэрвээ та зургийн санд аль хэдийнэ агуулга барьшуулсан бол энэ хувь тохиолдолд та үүнийг дасгал засварлагч руу экспортлох боломжтой. Зүгээр л дасгал засварлагч руу экспортлох товчон дээр дарахтал болно. Энэ тохиолдолд програм хослуулах дасгал үүсгэн байна. Зургийн сан хэрэгслээс олдсон зургууд зөв нэршлүүдтэйгэ холбогдох ёстой. Тэгвэл ягаад дасгалуудыг дасгал засварлагч руу экспортлох хэрэгтэй вэ? Учир нь та Хэрэгслүүдээс экспорт хийсэн тасраглуудаа тасгал засварлагч руу оруулснаар шин тасглалын хуудс үүсгэх боломжтой. Экспортлсон тасраглуудыг цаашид засварлаж, дараа нийтлэлд оруулах эсвэл дараа нь ашиглах зорилгоор маз веб барьшулах боломжтой. Засвар оруулахын тулд засварлах товчийг дарж нэмэлт мэдээлэл нэмж, эсвэл тасглалын зарим хэсгийг дахин бичээрэй. Та тасглалаа хадгалж барьшуулсан бол тэдгээрийг сургагчтайгаа хаваалцах боломжтой болно. Анхаарлан хандсан та баярлалаа.